Зүүн шуунда бар ирвсийн чадалтай махин майга хөлөндөө баавган зааны гişгэлтэй онго дуурм барилданда олон мөрний цэлгатай мөг төгөлдөр цэжиндээ октор гуйн лууны хүрхрээтэй зоргоор хөх монголын минь удам залгсан их хүчтнүүд зодгон дотроо чангарсан эрэнги мөхчүүд мэнэ. Уянг сумын хүндэт зүтгэлтнүүд. Арслан харин тавхилаар ардын надмын өмийг нээсэн аавын хүүгийн зул болог барилданаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн өртэн дууны шуранхайгаар уянг нутгийн хан нэрийг гаргасан ухаант бурлуудынхан сургаалаар ирээдүй хойч нь хүмүүжсэн уянг нутаг жаргалын ороон. Сайн уянханы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр бэлгсэн тосон буурал хангай үзгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамжсан уулз хэний урлан уянг нутаг мэн үү? Уянг сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн эвент тэтгэгч Баатрийн даваад орж зэгэрэлтэй Gold Magnet хариуцлагатай компани. За, эрхэм үндэд үзэгчдээ, эрхэм үндэд уяхчуудаа, Өвөр Ханган аймгийн Уян Гүсүм өвсөн байгуулагдсны Түүхэн Яруу Алдарт 90 жилийн өмнө хүрээнд хийгдэж байгаа Уян Гүсүмийн хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн маань шинэ дугаар та бүхний үртэлхэд бэлэн болоод байна. За, энэхүү өдрийн дугаард маань Өвөр Ханган аймгийн Уян Гүсүмийн өндөр настан сангидржийн Янжин буурал маань оролцож байгааг та бүхэнд дуулгая. За, сайхан хаварчж байна уу та? Сайн урсж байна уу? Сайн урсж байна уу? За, тэгээд одоо бас Уян Гүсүмийн 90 жилийн хүрээнд хийгдэж байгаа энэ сайхан нэвтрүүлгийн урилгыг авч өнөөдөр одоо бас өөр хүүхдүүдийнхээ хамтаар одоо энэ нэвтрүүлэгт оролцож байгаа танд нийт одоо уянчдуудынхаа өмнөөс талархал илэрхийлье. Баярлалаа. За, тэгэхээр одоо хоёулаа энэ сайхан нэвтрүүлгийнхаа хүрээнд одоо таны одоо тууж өнгөрүүлсэн тэр сайхан одоо амьдралын хөлмөр бүтээл, өөр хүүхдүүд таны жил, за тэгээд сумор нутгийн тухай олон сайхан яриаг одоо өрнүүлнэ. За, тэгээд хоёулаа бас яриагаа таны төрсэн одоо газрынхаа талаар бас яриагаа эхлэе гэж бодож байна. Та одоо хаана одоо төрсөн бэ? Хэдэн он төрсөн бэ? Тэрийг одоо сайхан ярихгүй юу? Аа, гүнрийн сум төрсөн. Аа, за, харган дулааны юм биш үү, тийм. За, хэдэн он төрлөө та чам? 39. Аа, за, 1939 он төрсөн байх юм шүү дээ, тийм. За. За, тэгэхээр одоо таны аав ээж гэж хин гэдэг хүн байв? Бас аав ээжийнхээ талаар бас ярихгүй юу, тийм ээ? Аав бол сагван сэргэлтч гэж юм байсан. За, ээж. Ээж бол өлзий орл гэдэг юм байсан. За. Тэгээ ер нь одоо танах одоо хайрхан дулаар нутгаар байв уу? Одоо тэр одоо талаар авс ярихгүй юу? Хайрхан дулаан дорхоос өмнө гүн нарийн тал сунд л байсан. Аа, тийм үү. Хууч нар гүн нарийн гэсэн сун байсан гэсэн тийм ээ. Сун тэнч алдарсан, дөөс өтөрсөн. Тэгээл авах гэнэ угаанд данлмал маллал бий байсан. Аав ээж бол Сомын төвдөр байх юм шигтэй. Төвдөр байсан тийм. Заудад ажил хийдэг. Аав дондоо өлдөрт баши машин дэвэлж ажил хийдэг. Оо, за, можаа хүн байсан байна уу? Тийм, можаа хүн байсан. Оо, за. Төмөр мотор юм хийдэг можаа хүн байсан. Гарын дүүтэй хүн байж тийм. За, тэр оцсон тэр ахыхаа талаар одоо бас ярил. Тэнд ахтайгаа мал малсан юм байна шүү дээ бидний. Тийм, тийм. Аав ахтайгаа мал малчихсан. Кинг гэсэн бай. Кэнтэн гэж юу байсан. Сагон зинтэн гэж юу байсан. Наа бол сагон сэнгэлж гэдэг юм байсан. Оо, за, за. Тана аав чинь аавга гэнэ гой тагаал мал малтай байсан та. Аа, за, за, за. Таны аав чи ах нь байсан бах нь дүү нь байсан бах нь? Ах нь байсан. Ах нь байсан бах нь хэрэгтэй. За, тэр үед одоо хэр олон мал малдаг бай, мал хэдэн төрөлтөөр нь өсгдөг бай, тийм ээ, тэр гэнэ гой та. Би амьд мал байсан доо.
өрнөлт нэгдэл байгуулаад өрнөлт нэгдэл олсон. Тэгэд бол одоо нэг байгуулагдаагүй байсан шүү дээ. Тамилж авах бах бах тий. Байгуулахад одоо байгуулагдаагүй лээсэн. За. Тэвний хэдэн малтай л тэр ах авах таган мал тохсон. Ямар мал малтай байсан тэр үед? Тэр чинь айн ят малтай байсан доо. Амны хил мал байж тээ өрнөлт нэгдэл болоогүй лээсэн. Тэгэл амны хил хувийн хил нэг гэдэг малтай лээсэн. Тэгэл малчны уралт яваал. Ань малан авьяас яваар тижигэл. Тэгэл ах өндөг авах та мал малтай байсан. За та сургууль сурж байсан уу? Сургууль дүүнээр энд нэг дөрөв төгссөн. Оо за тийм бол тэрхүү үедээ том боловсрал хийсэн хэрэгсэн шүү дээ. Гүүнээр сумд. Гүүнээр сумын баг сургууль. Нэгээс дөрөвдүгээр ангид. Тий, төгссөн. За, хин гэдэг багшаар одоо хичээ заалгаж байсан бол тэр багшаа мэдхгүй маа мэдхгүй шүү. Мэдхгүй юм чи гэвэл хэмээмт хэрчилгээг оогохтой багш байж илээс юм байна. Аа, сайн мэдхгүй. Хэр олон хүн суудаг байв танаа ингэ? 20 хүн хүцээд байгаа. 20 хүн хүцээд. За, тааж нэг бол дөрөвдүгээр ингээд боловсралтай. Тий. За тэгээд кичээл дөрвөн төгсөөр дахиад малдаар гарсан байна шүү дээ тийм үү? Тэгээд авах хагаан дахиад малдаар гарсан. Аа үуч төрөөр тэгээд явах та малдаар гарсан үү тийм. За таа чи одоо эхээс одоо эцэгхээс хідүүлвэ. Тэр одоо төрснүүдийнхэн талаар бач яривал. Эцэгхээс дөрвөл. За хин хин гэж. Үгүй том ах далай гэж хэлсэн. Оо за. Тэгээд юу хийж ирсэн юм бэ? Би одоо та туслахад ажил хийдэг байсан тийм. Аа олон ах. Мундаг ажилтаа байсан юм. Хоёр дахь нь та юм байна. Хоёр дахь нь би. Том ихтэй нь хоёр дахь нь. Том миний нэг ахтай. Ингээд хоёр дахь их чинь би. За. Гурав дахь нь болчихлоо. Угүй биш. Сэрэнд гэж ирсэн. Одоо гадрын тагаж хийдэг байсан. За, худалдаа авилтны тагаж хийдэг байсан байна. За гэж ирсэн. Тэгэл нүгд. Дөрөвдөг нь хэм блэ? Баган дарчлал. Дорж? Толлон. Дорж болмох юм байна тий. За. Ингээл их дөрөвлөсөн да. Манай аав ээж бол малчин хүн байсан. Аав бол малын синтар. Одоо шуун папергийн тэр юу төгсөж ирсэн. Малын маг юм чи 30 төгөө нарийнээ Мадлен багам синтар хүн биш юм аа. Аа за. Тэ. Хэн гэдэг вэ? Сангидэрж гэдэг хүн биш юм аа. За тий. Тэ. Манай ээжийг бол хор л ахаа гэж олцоод тэр хүндэлдэг. Ахаа гэдэг чинь одоо маш хүндтэй үг шүү дээ. Тэ. Тэ. Тэр ажаа тэр ээж гиснес их өндөр. Ахаа гэж тэ. Тэ. Хор л хай гэж аа за за гөхшин зал үгүй хүндтэй байлаа тийм хүндтэй ийж байсан юм аа за тий өөрөө одоо хань ижил дутгах гэжсэний талаар одоо сайхан яриа өрнүүлээ да за одоо ямар мал болцооч дутгах юм ямар хүн байв мал нормаллах ямар арга байл илүү хүн байв гэт аа ээж нь хэн гэдэг хүн байсан ихэс хідүүл байсан гэдэг ингээ сайхан яриа нэг ихчтэй нэг дүүтэй аа ихэс гурвал гурваллаасан да. За ихчэн ин гэж юм байсан. Ихчэн чимэд дагуул юм байсан. Батарч ихэж байсан. За чимэд дагуул юм байсан ихчэн. Бас нэг ихчэн дагтлам гэдэг байлоо да. Энэ ихэнтэй сурч гаднаас сурсан да. Ихэнтэй тайван зүйтэй. Аа. Тэн зүйтэй сурч гаднаас сурсан. За. Өөр хамгаа байна. За. Хоёр ихчтэй. Тэр хамгаа байна биш. Гурвал. Аав ээж нь хэн гэж юм байсан? Аав ээж нь дорж гэж юу байсан юм лээ. Аа. Доржийн тогтхол гэдэг байсан. За. Ээж нь. Ээж нь сот. Аа. Ээж сотнтой хамт мал малтдаг байсан. Миний хөтөлбөр тэр сотн борлол. Мал ээж сот гэж хүмүүс ээжсэн. Тэгээл бүтээс чинь хатан тараа хөтөл мал болчаал. Мал малтдаг байсан. Аа. Та хоёр одоо хань айлгэр болоод
мал малсан одоо мал малж исэн баг тий. Тий анил малж исэн. За тэр талаа сайхан. Сэн бэл хагаан дагаж нэг жил өрөхгүй шүү. Анаг одоо малж исэн. Эхлээд яваа олон нэг л дараад. Одоо горл яваа ахилж исэн да. Сэн бэл хагаан дагаад нэг жил. Шатны сэн бэл гоо гэж ясан. Одоо малж исэн. Тэгэл тэрээс ош. За тэгээд хаагуур хонь одоо голдуу хонь малсан байна. Хаагуур одоо хонь малхтаа илтгэ. Хаагуур нутгалдаг байна. Оо энэ тарил тэгээд дэцх тасх нь энэ жил. Нарийн жилгуудаа тарилаа одоо болсон. Тэгээд өргөө альшилтанд амтэлтэй илэр. Амтэлтэй илэр өргөө альсанд явдаг байсан. Гардаг байсан. Гардаг байсан тий. Тэгээд их хөдлөг их нарийн их өндөрлөг хөдлөг ихээр тодгалдаг байсан. За айл аймагаас суудаа сайхан дурсаад ярив. Айл аймагаас улс бол одоо санд угаа намжид угаа олцд угаа гэж байсан да. За. Тэгэл танаа авчихын лагаат руу нэг юм чинь. За лагаатрах. Манайхтай бас одоо бас хоёр дотн зөндөө байлаа тий. Байсан зөндөө байсан. За тэгээд мал одоо хамгийн хонь л годуу малсан хонь их төлөлдүүлж байсан да тий. Тэгсэн. За төл хүлээж авах тал дээр одоо ямар арга барилаар хүлээж авдаг вэ тухайн үед? Одоо тэр чинь дун төрв их хөрв дун төрв баг хөрв гэл хөрв аргууд. Тэр хөрв арга суулдаг байсан та. Их хөрв гэдэг нь ямар хөрв хэлдэг вэ? Хөрв гэдэг нь одоо ихтэйгэн бэлчээт юм. Аа юу хэлсэн тий. Аа дун төрв. Дун төрв яах вэ? Баг хөрв ер нь дотцдаг шатаа. Аа. Тэгэл тэр их хөрв гадаргаар тэр донтуу гаргадаг бах руу нэгэнлэгтэй гэвэл байдаг тийм эс. Олдуу хэдэн хон төлөв юм хон одоо хэдийг төлөвлөдөг байсан тухайд 250 200 200 байсан тийм. Дандаа хэлж байсан ба тийм ээ. Тийм. Таяр ч одоо хэдэн хүүхэд төрүүлж өсгөлөө хүүхдүүдээ сайхан яриул. Тэр хугацаанд 8 хүүхэд төрүүлсэн. Хамгийн том нь хин гэж байна тийм ээ. Хамгийн том нь лагсрын гэж байна. Удаа хин дожин гэж байна нэгтэй. Тэгэл пүрв долгор гэж байна. Тэгэл дөрөвтгнүүд байна. Бат хоёр. За, бат хоёр юм байна. Тий, тий. За, бат хоёрын доотлол нь. Доотлол нь дөрөн өнгөтэй төлөв дээ. Аа. Нэргүй. Аа. Лаг долом. Лаг доломчийн даатлах нь. Наранцэг. За. Тэгээд хамгийн багам. Одоо бага. Тэгвэл нямсар их ч үү? Тий. За. Хамгийн бага нямсар мэт жоох те. Тий. Тэгээд дөрөн өнгөтэй. Дөрөв. Одоо бүгд сайхан хайны жил үр хөвгтдөө болоод өнөр өтгөн болоо үз. Өнөртгөн болоо сайхан лам тэлж ийн өрхи. Атуэчи, урду
төлөв дараа хүмүүнтэй малч хөдөлмөрч тийм хүн байсан. Бид нэрийг одоо байнга зааж зөвлөж өгдөг. Тэгж малаа хариул, ишин туу, тэгж дүүнрээ асар, ичтэй гэж тус нэмэр бол болгоод тэр чинь үлдхүүн гэж өгдөг болоо. Тэгэл хонь малаа саагаал тэгэл үлдхүүнээ өгдөг. Хонь малаа саадаг. Хургаан тэгшин хариул дүүнртэй хэл одоо тэг ин чи томно гэж надад даал зааварж өгдөг байсан. Тэгэл тэр завраар нь тэгэл дүүнрээ малтай явуулаад хонь ямаага саагаал үлдхүүнэн цогол төлөв рүү төлөвлөгөө норма тавуулан биелүүлэлт тэгэл яд байгаас. А ээжийнх энэ тухай ээж нь. Ээж ч гэсэн одоо малтай явуул тэгэл манай аавын зурлал нэг сайхан хөшин байсан. Тэд нар дээр бид нар өгөөл тэгэл аав чир малаа маллал тэгэл бид нарыг байнгал тэгж тийш ингэж юу дүүнрээ тэг ийм говц сунар хий гэл ингээл заач цааварч өгчсэн да ич. Сайлын хамгийн том олон дүүтэй тэгээд одоо бас эгчийн хувьд бас одоо дүүнраа үлгэрлэн дуурайлах сургал хүмүүжүүлэх талдаа олон хүн нилээд одоо бас үр гүцтгэжсэн бай таар тийм ээ. За тэгсэн. Дүүнрээ одоо багаас нь тэгэл аав үжиг ямал хөд аяв цаагүй дүүнртэй одоо ажлыг л сайн сургаж тэгээд сургууль хөдөлмөрт сайн сурж ажил хөдөлмөр сайн хийж агараа л гэж хэлдэг байсан та бид дүүнртэй. Захич. Тэгэл одоо өөрөө ч нүгэс бол гардгүй байсан байх тийм. Миний өгнөөс бол миний дүүнэр гардгүй халин жавсгүй. Тийм л байсан та. Одоо ч гэдэг бүгдөө сайхан мал маллаа. Тийм мал маллаа одоо бүгдөө сайхан дор бүгдөө сайхан одоо явж шүү дээ. Цагаач ухаан мэд өдөртэй. За тэгэд энэ чиний одоо хамгийн их гол ажиллажсэн нутгууд танаа дүүнэрш гэсэн одоо энэ шуранг гэх сайхан нутгад одоо их их одоо амжилтлаа өнгөрөөсөн байгаа. Тэгэд шуран нутгийн тухай сайхан дурсаар бас. Оо шуран нутгаас сайхан бид нар чинь 82 онд Долоон гэрийн завуудтай анх гэж нүүж иржсэн салчин болчихлоо. Тэгэл дүүнэр чинь одоо шүрэн гандал суралцж сургуульд явдаг. Тэгэл бүгдөө л энэ дэл айл гэр болцооч аж төрж бүгдөө л ингээл сайн сайхан болж. Тэгэхээр энэ нутгийн одоо бас өгөөж гişиг буюу айл төрөх үү тий? Сайхан байна оо тий. Дэлхийд үрийн бүэтэй хамт заяасан. Ангэрэ ургаш мүлэн өсөж буян тайтурсон. Атара хэрийн айнтлов зэцгийн үнээрэ шингэсэн. Алях өрхөн үрийхэ дуун сэтгэлэ байссан. Залууч явсан сайхан ч явсан миний эжэ. Цон осныхо хайрыг татсан миний эжэ. Манай бурхан ч л одоо алтар дэх 1-2 дугаар отонтой. Тий. Одоо 8 хүн
Хэдэн хүүхэд төрүүлж өгсөн бэ? 8 хүүхэд. 8 хүүхэд төрүүлж өгсөн. За, анхны одонгийн хүүхэд чинь хэн бэ? Лагдлам. Дулам. Хоёр дахь удаа авч ирсэн үү? Тэгсэн. За, тэгээ хамгийн бага хүүхэд дээр нэг дуур удаа авч ирсэн байна. За, за. Ер нь тэгээд одоо нэг одонгийн мөнгө гэдэг өгдөгтэй. Манай ээжлээ хүүхдүүдтэй тараа тий. Та одоо бас л тэгдэг байх та. Сайхан төрийн буян тий. Тийм тий. Энэ сайхан олон хүүхэд өсгөж хүмүүжүүллээ. Та одоо тэр өөр хүүхдүүдтэй одоо өөрийнхөө тэр сайхан малч хөдлөмөр энэ төрийг одоо захихад хамгийн чухал юм одоо юу байдаг байсан бол юу гэцдэг байсан бол яг тэ одоо амтшигаа газар дэлхий хангай дэлхий дэнсэн залбирч ааха сайн сүнхэн дэжиг өргөж одоо байдал гэж цагтэн та байгч за Хэлхийдээ бор эрхээ, өндгүүн элэгтэл эмэрсэн, хэн гүдгэрсэн дэрлгээн, өчнөөн жил өмссөн, хэнийч хүний үрийг, өөрийн өрсшгээ өөрийн сүглэх, хэдэрхий хаарий, хустаг эдхий хэнч өмөлдсөн, нутхийн намхан толгодын гэдгийг сүүгээр өргүүлсэн, насны сүүдэрн өртсах, намхан бүр, бичиймэн, нар сарны хооронд, Нэрвээ хүлээж, алсыг амирсан, нар сарвчлах халгандан, амьдрал ихрийсэн, ижи имэн, тод өрін сүүгээ, холоудын замыг нэлаасын, хогруу бусцах намраар, үүрдөөгөө ярж үймэрсан, сайлын хэлхийн тэрлгийн, сараар солохгүй бэдэрсан, сайхан бурлаа юм, галийн бурхан, ижи имэн, үүр цайхаа сон, үрсэн бусаж, үрсэл хүлээсэн, Өнгөн харанхуй нөмөрлөөж, хүлтэн дээн залбирс сүүлсэн, түмний өрсэн, цайн явасай гэж, сүүн цэцэл, өрүүхдөв нөм, түр дүхшин байгаасай гэж, түрэн сүлтэн дээн залбирдэн нөм, зацлийн цагаан сүүшээ, хэрвүүн нөхөөр, эчийн нөм, мүлэмжийн өрэхэн, таних байж таан, Манай хатан болохтой их чинь 8 хүүхэдтэй 7 ихэнтэй тэгээд хамгийн том ихний нөхөр чөдөр гэж байж байгаа бохны оронд явцсан. Тэгээд дараагийнх нь бий байгаа юм дэлжин гэдэг ахинтаа суусан. За дараагийнх нь пүрвдлгэр гэдэг ахинтаа суусан жамин гэдэг одоо энэ байна. Дараагийнх нь болохт нэргүйтэй суусан одоо энэ батран гэдэг Энэ байна. Дараагийнх нь утгатай зэрэг наран цэцэг гэдэг төрөнтэй суусан. Энэ гантлаг гэж бас зайлшгүй бухны оронд явцсан. Таглуулт YouTube-д сууж байгаа. Тэгээд дараагийнх нь наран цэцэгтэй суусан одоо энэ даш гэдэг ахトゥ хоёр одоо ихтүү хоёрыг авсан энэ хоёр юу байгаа юм аа. Тэгээд одоо бандийн Батхоёр гэдэг бандийн авга утгатай зэрэг одоо энэ цэрэнд гэдэг хамгийн бага отгон юу нэг утгатай зэрэг одоо Нямсрамтай суусан Отгон бат. Сүүч юм лам бүл юмтэй болцсон олсууд одоо өнөр өтгөн юм олсууд байна да. Аччээ 30-ийн нийлсэн одоо нэг 100 төгч байгаа шүү. За манай Отгон бат одоо манай Янжигч хамгийн баг хөргөн байгаа тийм ээ. Тэгээ хамгийн баг нүгний хавьд одоо хатны хандлаар хүмүүсийн хандлаар одоо өнгөрдөө аа сутгахгүй талаас гэсэн ингээд цаах яриа өрнөлөө хавлаа. За тэгэхээр хатнууд ч одоо ямар уу юу гэж хэлдэггүй. Өөрөө юу гэдэг үгэндгүү те. Хөрөнгөтэй төлөөлөө цаах. Би ч одоо 2002 онд гэр бүлээд хамгийн богны навд суугаад. За. Тий. Тэгээд бид нар чинь байж байгаад 2006 онд хатан бич юм манайд орж ирээд. За. Би одоо ганцаараа энэ юу гал голомтой ачтай үлдвэл яа гэд. Тэгээд 2006 онд одоо эдийн олон жил бид нар суугаад амжирч энэ та. Яг энэ та сагаан гүрчээ болохоор бас одоо ярих хөрх юм шиг байгаа хөө тий. Тий байлгүй хөө тэгэл эргөгч нь ч
ер нь гэтэрхтэн байж болохоор чинь янз бүр алтан сургаал зөндөө бол сонсон тий дуусан мэдхгүй юм аа мэдэж явна. Хатан охинтдаг бол би нэг забагч хэд мэдэн тий. За тий цөөн хүмжил басна. Тий ер нь намайг гэр барахаас өмнө байх болсон юм. Тий. Тэгээд хатам ижийнхэн талаар л сайн мэднэ. Хатам агаалдар л нэг сайн мэдгүй. За тэгээд хатам ижийнхэн талаас авах юм. Тий тэгээд бид нар шин алтан сургаалаа харилж байгаа энэ хүн ч одоо тэгээд энэ үтэй шин олон жил амьдарч байгаа би чинь. Ерөөсөн л энэ хүн ч байхгүй л тэгээд гэрээ зүгэл орхитой шүү тий. Тэгээд энэ хүн чи гэртээ юу одоо төв төр ингээл банк нарыг та хөргөндөө очино. Хитгэ он ол ерөөсөн хонгоон тоолол. За бол цаа одоо харьтайга л хөрвүүлнэ. Ингээд ийм гоё нэг шиг тасцсан. Өөр өнтерсэн шиг болсон. За тэгээд бас аав ээжийн сүрэнгээ сайхан хүн байлаа. Аав ээжийн талаар цаахан тодруулаад дурсаад ярьчих. Тэгээд манай аав чинь уг хүн нарийн дээр гартаа байв. Тэгээд манай ээж манай хатам шир хуйлан гүнээр гартаа байлаа. Тийм лээ нэг. Тутгийн гэж юм байлаа. Содом гэж байж гэрдийн содом хүн гэж юм байсан. Тэгээд аав маань энэ нарийн дээр гартаа хүн уянгад 60 хэд амжирс байдаг байла да тэр байсан гэх юм. Ирээд тэгэл хойно малсаал. Тэгэл хөр малж яс юм лээ. Тэгэл гол тул хөр малж тэг насаараа болсон. Тэг буу манай ап чин эцэгхээс гурвал тэр нэг дүүн хамгийн том манай нэг эрэгтэй дүүнгээ гэнэтийн сүрэнгээ дон манай энэ уянгын утгыг хаалдаг юм лээ тий. Ягтан юм байсан. Гэнэтийн сүрэнгээ тий. Тэгээ тэгээ дараа чиг нэг баяр бүх нэг юуны баяр марвар гэдэг юм байсан шүү дээ. Тэгээ одоо хар энэ амжирч байгаа. Одоо байгаа юу? Байгаа. Тэдний гөгшин хамгийн багт байна. Аа гөгшин юм уу? Тий, эцэгээс манай авч гур. Долчсор. Аа. Эцэгээс гур юм байна. Тэгээ нэг энэ одоо нэг амжирч байгаа харанд одоо бас 70-80 төгчлөө. За, Янжигч одоо өөрөө ямар төрөл байна? Янжигч ч одоо манай хэлцээ л да. Бэр шүү дээ, миний аав юм. За. Ту уявсаа эднийг одоо эцэг дотгох гэж дотгох гэж байна уу? Тий. Одоо манай бүр их зэр бүлгаа гэжсний дүүн юмсан биз ч тийм үү? Тий шүү дээ. Тий. Тэ авахын өхт байсан тэгээд тийм очиртай юм ах. За. За тэгэл одоо ахыхаа тухай, эгчийнхээ тухай сайхан та одоо настаа хүн залуу ахын үед энэ нэрийг одоо зан авч ажиллаж байгаа хүмүүс төрний тухай сайн. Миний ах чинь бол одоо их сайхан ах байлээ шүү дээ. За зан авсаа тээ ер нь ууралж үзег өгч шүтдээ би. Тэгээд манай аав чинь муу хэлчихсэн үү? Баггүй. Тэр манай аав нэг цайртай дүн. За. Морин дуртай. Манай авчид нь соо одом болдог. Өстө дуртайгаа бирж өвчүнал. Өвчин шүү дээ. За за. Давч харах шүү. Авчид садуу молжсэн дээ. Баа чинь морин дээр одом. Морин дон дэртээ морь сайхан ургал. Аа юух. Тэгээд манай ах чинь тэгээд дуртайгаа бирж өвч. Унал хэлчихсэн. Өстө одоо дон тусаа хүм байсан. Тийм ч юм морин сайн хангалын сургал сайхан маань уу. Аа. Тэгэл ал багасан надад тассан. Тэ миний төрс ах шиг юусан. Тийм хүндэлтэй амтх юм нэг чич одоо манай сар жилаас амтхгүй. Чиг түүх ирэх юм. Мэгч юм аа. Энд дүүнэрч гэсэн багасан биш эднэрт их хоёр. Одоо энэ том болсон эднэрч намаа гэл ирэхээс очихгүй гэдэг би заримдаа том болтой. Аа зөөрөө өөр зур явуучаас чи тэгээд байгаа юм уу шүү? Аа. Тэмэлгүй. Харин доо нь өгөл өчөж байгаач. Тэг би ингээд ирээд харин сайхан бидний чи бас нэг бич уулцдагэд хийс тэ нам аа за тий тэгээ сайхан бидний чинь би ч нэг хөөхтүүдтэйг ирээд сайхан юм болсон тэгээ дүүнэрчтэй сайхан юм доо тэгээ ижиг амд энэ сүрэн дээр ингэж юм сайхан нэвтрүүлэг юу болж ингэж тэ төхөнд тусгал болж штий чи тэний зү дахан их баярлж байна сайхан шүү дүн чинь амд ямар гэдэг нь ахтүүн үзүүл таниуч ингэж өгч чинь дахан одоо ямар ч зөвсөс төр дуулаар тэгээ наша тэлэс зориулт их ирж байгаа. Сайн хөтөлөг болж гэн. Дүнөртөө тэгээ аав ол чим ластан тохгүй ч гэдэг ганц хайртай дүн л нэг байл шүү дээ. За тий. Цагаар их цалгаа ирсэн цагаан сарын шиний ихэн цагийн өрнийг аваа ирсэн цадиг түүхи нэгэн үе хатуу өвлийг халдаа ирсэн хаврын дөрвөн сарын шиний ихэн
хамаггүй төлжин дэлгэх хамгийн сайхан цагийн хэн Монголын цагаан сар гэж түүхийн хуутанд бичигдсэн төмөн үедээ уламжлагдсан энэ сайхан өдрийн наран нургаад мунтахад байгаль дэлхийн гоёмсог нарын цанхан гэлсэн байр суутнууд гоёмсог хөрдөд тоотой өргөөний эдэл гашил гоёмсог хүн зон олны минь эдэл жимсэн гоёмсог Хүүхэд багчуд бүгдээрээ Ирээмэрэн гоёмсог, Хөлдөг хурдан морьтын имээ хазаар гоёмсог, Хөрөн улаан тэмээдийн дохом нутгийн гоёмсог, Хүч дэлхийн орнуудаас Монгол орны гоёмсог, Буянтай буурал давдан бурхантай хатдаг дэлгэн золгон, Бурхан хатгын өнгөндөө бүмэн үлсийн ариун үлс дэлгэтэн, Ачит буурал ээжтэй аюу шатаг барин золгон, аюу шатгын өнгөндөө хамгийн сайхан бэлэгтэй ерөөл учрал бэлэгтэн, Най замд нөхтдөө намгар хатаг барин золгон, найман дахил дэлгэтэн, Хамаг Монголдоо яраа хатаг үхэн дэлгэтэж, хатаг үхний өнгөндөө хамгийн сайхан бэлэгтэй ерөөл учрал дэлгэтэн, Атын төлөвийн үйдэд нь аймаг сумандаа тодор жаврын цагаан гэрлүүд нь малтны сүрд нь ярааж, ах турдан мөрд нь уяа шондоон бөмбөлцөж, атан улан тэмээд нь зил дүүрэнд үхэлдэж, айд айдын гатаа төлөв борлон тогсож, жараа жахан цаан торон бүрүү тонгтож, арын уудан бэлчээрт нь нэрдэн зэргүүд нь алдааж, таван цагаан гэрт нь таван талсаг бүрдэд талын малчин монголчуудын ерсэн хүчин бүрдэж, Зачин гэчин мэрлэн мэрчгээ гэрэ гэрээр дүүрэн байна, зачилт байлан хүндэлцгээд хөөр баяр дүүрэн байна, хурн зулан золгочгоо баяр цэнгэл дүүрэн байна, хувтай сайхан монголчууд нь баяр цэнгэл дүүрэн байна. Аа манай энэ жигч ч одоо олон сайхан хөөгтүүдтэй бид нэрийг л одоо бас л эсгэлцэл ясан л хүнтэй тэгэл аль амих сайд одоо манай хамгийн том охин лаг сүрэнч одоо надаас нь хоёр дүү. Ийм юм байгаа юм тэгэл ерсэн өстой багнаснаас ааш ерэн тэгэл айл аймаг тэгэл салсангүй те ерэн их сайхан хүн шүү тийм манай жигч та өндөлгөөхөн тэгэл насаараа ихний үедээ бол одоо урагшаа энэ нарийн их улгаар хончин байсан манай тогтохыг чинь тэгэл сүүлийн 90-ад оноос хойш үл тэгэл шуурганд ирээл тэгэл ерөөсөө суурьсан тэгэл хөвгдөлд нь айлгар болсон тэгэл сайлчин хийгээл ерөөсөө тэгэл зоодон дарал өвлөд нь болохоор авилаа үлчээ 100 даа ч гэсэн зоодон дарлахсах дараа хамтаа байдах ийм л байлаа та. Та нарыг одоо тэр 100 тусган дараа бууж байхад энэ газар орны одоо ургац газар байна байдал мал хонор сайхан байж байна. Аа харин тий газар дэлхий сайхан гардаг байлаа. Мал сайхан таргалд. Мал таргалдаг. Тарг хүч малнч их сайн авдаг. Отор нүүдэл гэж нэх одоо шиг ингээ хийгээд яваад байх гэж байхгүй. Тэрний хүчээр сайн хэрэм. Оо харин тий тэр чи одоо цовд ядар чи одоо тэгэл нэг өвөл зүгэл саачтай байлаа шүү дээ. Манайхаа чи өвөлдөө бас өвөлдөхөн гэж өгөн. Одоо юуныхаа за 100 даа болохоор тэгэл 5 сарын 15 гээл их энэ 70 хэд онд чи зовд тоглох сөүлдээ 5 сарын 1 гээс үг юм шанддаг болол эрт цугалтай горой тардаг бол 11 сард чин тасаг хаадаг байлаа шүү дээ. 11 сар хүртэл хаадаг байсан. Тэгэл өвөлжин дээр буугаал бас суур яраан буу 10 хэдэн гэр нэг суур тэгэл байцгаахаал нэ үйлдэхөө гэж өвөлжин. Өвөлдөхөө гэн. Тэгэл хөлдөө цагаат дэге хөлдөөс өөрц өрөм тэгэл өгөн бас өвлийн төлөлгөөтэй тэрэгэн тэгэл дор үрдээ бийлүүлдэг сум юмтан бол ер нь нэртэй сайн сайлчин байсан да өнөө энэ жигч. За тэгээд эгчтэй хандаад одоо за тэгээд эгчтэй энэ сайхан бичлэг хийж байгаад нь одоо үр хөвгд юугаа цоглуулсан тэгээд одоо урт удаа насалж улам их өндөр наслаар л гэж ирвэ дөө. За хөвгдүүдийн талаар сайхан тодруулаа хөвгдүүд одоо юу хийж байна? Хөвгдүүд нь одоо малцсан болсон ба. Ихэнх нь ерөөсөө сургууль сургуулиудаар явсан байхгүй ихэнх нь өөрөө л одоо мал дарсан. Сайхан одоо мал малдгааны аргаар сайхан ажиллаж байна тийм үү? Хөргөн бэрүүд хөргөнүүд олонтой болсон. Олонтой болсон. Өсөж үржээл явахдээ тэгэл амны хэдэн малаа маллаа л. Сайхан л амтчих. Хонь малжааг үед одоо сайхан одоо сайхан дурамчлал одоо мал малдгааны аргаар тэргүүлээд авчихсан байгаа да. Тэр талаараа. Тэр талаараа яах вэ? Хэрийн бүрээс эсгий борсгий гэдэг байсан. Өндгөл сайн шал өнөмлөх. Аа. Өгдөг байсан да. Бас одоо дээлийн өнгөнд тэр байсан. Чичүүгээ тарга. Тэр үедээ бол одоо тэр их л гоё тарга байсан. Гоё тарга байсан да. Чичүүг гоё тарга тий. Одоо нэг өрнөлт нэгдэл чинь манай тэр авах хөөгөн. Эсүүлэх гэж байгаа нэгдэл төссөн дээрээ мал даргасан хүн чинь гэл банайг нэг ари өдөө үнтэй бахт нь эсүүлээл. Дагуулаар ил нэгдлээсэн. Явдаг басан тэгээл би авахаан дараалгацуу. Алмалдаг басан. Thank you.
өөрийгөө цаг талцуулаад намайг Батбай гэдэг би аучисаа 8 уул дээр нь 3 өгчтэй дараа нь 4 дүүтэй тайлын ганц хүн. За тэгээд ээжтэй сайхан амтаад одоо баярын одоо энэ сайхан нэвтрүүлгэд дандаа зөрөөлөө хэлээ тэх үү. За энэ сайхан нэвтрүүлгэд оролцож байгаа ээжтэй их баярлалаа. Тэгээд огт насалж удаан жаргаарай гэж ерөөё дүүгтэйгээ өмүүжүүл сэгсэн ачтай сайхан ээжтэй. За одоо тэгээд бас баг байхдаа одоо аавыгаа дагаж чи айлын ганц хэрэгтэй үг юм чинь аавыгаа дагаад мал хүмүүс тэх явдаг байсан баах. Тэгээд аавыгтайгаа одоо бас мал болж байсан сонирхолтой сайхан дурсамжтай үе үед сайн дурсаад явж хоо аавыгаа дагаал тэгэл морин цураал галаптайгаа хамт 80-аад оноос мал төврийн мал тууж ирсэн. Аавтаас мал тууж ирсэн. Мал тууж ирсэн. Тэгэл ямар мал тууж ирсэн? Өхөр тууж ирсэн, хонь тууж ирсэн. Аа. Тэгэл завууд өхөр хариулж ирсэн та. За. За аавтаага мал тууж уухын сайхан одоо яригд тусамчтай юм би юу? Ямар юу гэж бодлоо юм. Одоо олон аймгийн нутаг дэвсгэрээр явж ирсэн бах та тий. Оо, явж ирсэн гэж Улаанбаатар хүртэл тэгээ. Аа. Хэд тоног явдгаас? Оо, нэг сармар юм гэсэн талтай юм байна тий. Иргэхтэй тэгээл нэг дам мөртэй 7 хоног л ирчихсэн. Хүүхд байх юм. Унаа унд сурч явах үеийн сайхан дурсамжтай үед байгаа да. Одоо хүүхд байх та хүсэлэн унаад унж очиж ирсэн, сургаж ирсэн гэл ингээд. Оо, тиймэрхүү юмнууд л энэ төв чинь чонгоны заводндар энэ төгсхэ таах шидлэн гатуу төтөгөрж ирсний хэрээр таах шидлэн өрөөд сургаж тэгэж хангал сургаж сайн гэтгчээ тэгээ. Аа тий. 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 Тэр болцохгүй байдаг энэ тэр үтэй. Тий. Тэрний утгаа гэж юм. За за. Тийм эс. Одоо тэгэл энэ дооцох энэ дүүтэй хатлан дүүтэй хаан мал их явдаг байсан да. Багта. Мал юу аа тэгэл хоёла айл хоньо хариулж бол айлч бол 6 хүртэлх болж исэн тийм нэттэй төвх дурсан тийм нэг төвх байдгийг хоёла нэг хурд дээд өмсөн хойтон жил нөмсөнгөө хилдэн хийгээд хэвчихдэг. Тэгэл тэрийг өмсөд хоёла нэг 6 голдаа тийм нэг дурсамжтай төвх байдгийг. За тэгээд аав минь ээж минь одоо бидний бүгдийн бичэн болсогол хар багаасан тэгэл мал дагуулаа. Тэгээд бичэн болгосон да одоо тэгэл хэдий зэрэгтэй одоо морь мал авнаас масаа хариулсан гэж. Бид тэгэл нэгдүгээр ангиас авах гээд байранд суугаал. Хичээгээ дагаад байранд суудаг байсан. Тэгэл хөвчлөлтөө юу нэг утгатай байсан. Мал тэг юу ал малаа дагаал. Тэгээ явдаг байлаа. Тэгээд их хаяа нэг гэртээ сайдралж ирдэг. Тэгээд тэр хатан хүшөний тэрэд нэг өсөхгүй өсөхгүй ч нэг сайхан айл гэдэг усан тэдний чиж сайдралж би тэдийг зөөж тэгэл ээж аав хоёр юм сайхан найз од исэн юм аа. Тэгээд оо би тэд тэгэл ээж минь үйл хийхийг зааж өгөж одоо хүнтэй яаж харьцах уу одоо ахмад улсууд их үгүйг саашиг сонсож явж байгаа л гэж захиж хэлдэг байсан. Аа минь ч гэсэнтэй одоо эмгтэй улсууд ч тэгэл айл болоод бүх ажил юу чинь өөрсдөө толгойн дээр ирнэ. Тэгэхээр тэгээд гэр орноо сайхан авж явж орж гсэн улсуудыг сайхан хооллож унтарч ингэж явж байгаараа миний хүмүүс их зэгцэгдэг байсан. Thank you.
хийсэн ани өхөрдөл төрчихсөн. Одоо яг дайнд дуустгийн. Аа за за. Тэрний дайнд дуусаа. За. Тэгээ нэг гисэг тийм дайнд болцоод янз бүрийн ховор байлаа шүү дээ. За тийм гисэн. Тий. Цайгаан хөрөөдөөд өрчин их ховоо ажигдаг. Тийм байсан гинлээ. Тэрийг баг үйд. Тий, ийж яваасан дуусна ярьж байгаа юм. Тийм ээ тий. Тэр би хажууд нь ихэр сөрж байлаа. Оо тийм үү, та ихэр юм уу? Тий. Оо за за за. Тэр нэг нь 7 хоногтой тэгээд мөнгөрч ирсэн. Тий. За за за. За тэгээд янз бүрэ та тий. За. Янз бүрэ та хоёр багласаа яаж өнгөрөөж ив? Аа. Манай янз ихтэл бол хөөр хүн жижигхэн биш те бар хүн. А гэхдээ намдаа их сайн. За. Сурлаг сайтай. Аа. Тий. Тэр сүрхий сахилгагүй бас. За. Тэр 35 гүн нарийн дараа одоо бид нэр аргуун голдол бэйэн угааж 35 гүн нарийн дараа өссөн дөө. Өссөн. Мочо хийчихсэн шүү дээ. Тэр тухайгаа юу? Оо. Би ч одоо насараан л нөө хар модны хаг хадаасны нөгөө хар модтай. Тэр муу хэлж болохгүй. Тий. Тэр чинь л одоо намайг эзээ хөргөж ингэж ирүүл чирэг ингэж явуулж байгаа юм. Аа. Тэр хөдлөмөр бол хүнийг бий болгоод байгаас хөдлөмрийг хүн бий болгоод байгаа юм аа. Хөдлөмөр хүнийг бий болгодог гэдэг үгүй ээ хамгийн гол нь. Аа. Одооний залуучууд чинь залхуураад, бие хайрлаад, хөнгөвчлөөл. Тий. Хуураад байдаг одоо болсон цаг юм шүү дээ. Аа. Тий. Мочоо хийхдээ одоо ямар ямар мочоо хийж, яаж тари юм хийж хэн бэ юу? Тий. Би чинь нөгөө төр үлч нөгөө архангаас машинаар банд ирдэг байлаа. За. Тэгэл толол ананы үйлдвэрсэл ингээд хураачдаг. За. Тэг 10 машин 20 машин манзыг. За. Кшанда хураачдаг байсан би. Тийм үү. Тэгэл дандаа шал хийн. Аа. Гэрийн шал. Гэрийн шал. Манай ойгэр гэж одоо уус тараа алдартай тэрний одоо шалыг их гоё хийж исэн юм байна тийм үү? Тий. Аа. Би ч тарахтын амар санд 10 шал хийж өгч байлаа. Гэхдээ тэгээд сургууль хийж өгч байлаа. Аа. Би ч надаа тэгээд шал гэдэг чинь бол хамгийн юмны сойр учраас их хүндтэй хөдлөмөр байдгийг. За за. Одоо энэ санкт орчийн дөрвөн хүүхдийн нэг нь байгаа маа Цэрэнд гэж хүн байсан тий. Энэ Янжин Буурагийн минь дараагийн дүү. Тэгээ ээж минь бурхан болсон. Энэ эгч маань ээжийн минь оронд ээж болж биднийг үдээ зэрэгтэй сайхан хүн шиг авчихваа. Энэ буурайдан бол өстой сүгдэн мөргөж баярлж явтгаа би. За одоо баг нас энэ буурыг дэмөрүүлдэг байсан үеийн сайхан дурсыйтай хүн. За тэгээ бүр өөртөө цэцэрлэгт байхасаа л эртдэг байла. Ичтэйгээ эртдэг байла. Ичмэн нааша аймгаас наашаа яваал миний нутаг ийм сайхан гээл цэцэг хуар шиг торох шиг сайхан нутаг гээл цэцэг хуар сайхан гардаг байла. Сайхан цаг үе байла. Юу тэр үед ямар хувийн унаа байх биш сайхан шуудн цугаал явдаг байла. Татгаа шуудн тий. Шуудн цугаал энэ миний ахын хонь мөн байна. Чих минь энэ хоньныхын цаг дээр чигэл. Тэгэл ич намайг аваад ингээ хоёла буун. Тэгэл ах минь одоо дакваал ирнэ. Ингээл тогтох ах минь мотоциклтай дакваал ирдэг. Нэр нь л дакваал ирдэг ах нь. Суугаад нэг жоохон
нэх олон хүлээлгэхгүй за одоо эртгэл болов гэж айт ингээ хөөхд байх чинь юу гашар юм ижимд ирнээр нахмын дакваал нэг стах мэн мотоциклороо дакваал нэг цагаан цэнхэр мотоцикл байдаг байлуу да ийж хоёр моёр байсан бахаа дакваал дотох дакваж ирээл тэгэл авдаг битэрийг тэгэл хойны нийт зөвл таньдаг байгаа тавьж байгаа байгаа да гэдэг айгаа тэгэл авчдаг байлаа тий гой дурсамж гом сайхад дурсамж за тэгэл одоо хөдөө ирэхэр чин тэгэл цагаан айдтай хөрмөл оо гой юм болно да далаа шиг нөгөө буцаад ирэхэд булаг шиг дайраад ирэхэд далаа шиг үрээгээ танихгүй өнөр үрээ танихгүй өнөр үрээгээ танихгүй баян гэдэг амьд жишээ бол ихч мэн юм аа нах ихч хоёрын минь үр удам үр хөөхтүүд үстэй далаа шиг болсод тийм байна тийм буугаад ирэхэд дайраад ирэхэд далаа шиг буугаад ирэхэд булаг шиг байдаг улстай эдэн чинь тий Тэр үед одоо эдлэгч бас олон хөхтэй байж дээ Тий одоо тэр үед чинь олол манай дүүнэр бас олол тэгэл бид чинь сургууль тараад наашаал явна. Зууны амралт урт үзээд бүхэн тэр миний дүүнэр сургууль наашаа явна тий. Одоо энэ хүндийг өслөрөөсөө ам амьдрал одоо хамгад өвлийн эд шууш аарик цагаан бүхэл юм энэ далаа шиг нутгаас чинь л бид нэс зөөгөстэй дээс тий. Тэр жоохон баг үеийн одоо сайхан энэ бууратай холбогдсон дурсамж юм бодогдож байгаа одоо юу байна хөө За би бүр нэг сэтгэл бодогдоод байдаг нэг одоо энэ буурагийн том хүүхэн тэр лавсэр эгч минь намайг нэг би нэг жоохон цэцэрлэгийн хүүхэд ирсэн чинь мориа услахгайл нөгөө эмэл дээрээ суусан эмэл морин тонгохоор би ус руу пот гээд орчихжээсэн очижээсэн морин дээрээ Тэгээд эгч минь нөгөө залуу байсан байхдаа залуу нөгөө хүүхдээ жоохон хүүхдээ явуулсан юм чинь дурандал байсан шүү байгаа нэг морь услахгай яг нөгөө би дагсан Тэгээд ирээл лавсэр эгч хэлэх нүг юу гэж чагнас хэлбэл чишээ миний хүүхдээ нэг ус руу унахч байдаа гэсэн чи аа тэгсэн гэдэг л гүгэржсэн. Бас тэгээд очиж ийж тийм. Жодоогоо барайл ингээд очив. Бодвол хэмэдгүй юунаас нь барайд очив тэгээд ээж тэгээд ярддаг байсан. За ээжийнхээ тухай. Цэрэн андагч одоо нэгдүгээр гонцны ахлах тогооч байсан. Тийм. Би бол мэднэ л дээ тийм ээ. За тэр талаараа. Ээж минь манай ер нь бидний нэг брэнд нэг нүүр бардам хэлэх нэг надад нэг сайхан юм байт юм аа. Бид нар ч одоо хүний сайхан сэтгэлийг бол сүү шиг сайхан сэтгэлийг бол нэг жинхэн өвч биендээ шингээсэн үе удамдаа үргэлжилсэн тийм сайхан сэтгэлтэй. Ээж минь бол өөртөө нэг төмөнд олонтой хүндлэгдсэн сайхан сэтгэлтэй ахаа хч ээж яваа болсон тийм сайхан инээсэн хангилсан сайхан хүн байла да. Тэгээд нэгэл энэ дөрвөлэн тийм манай дадаа ахч гэсэн мундаг сайхан хүн байла. Ажилч хичээнгүү нийгэмд их тус хөдлөмөрч одоо энэ ах энэ ихчи маань нөхөр тогтох ах маань бас жах гачин сайхан хүн байлаа. Өөр хүн өстө ууралж яхахыг үзээгүй байнгын л энийгээстэй ханагаастай хүүхдүүд хөөрхөн шавт хөөрхөн чаашлуулаастай ууралж яхахыг үзээгүй. Ахч хоёрыг ерөөсөө ам мурааж яхахыг үзээгүй. Тогтохгүй уртын дууд болдог гэсэн тэр үед одоо дуугийн сонсч юм. Оо сонсцолгүй яах вэ? Сайхан төө хойно хүртэл сайхан л дуулдаг байсан. Хотод манай нэг дүүгийн хөрмөн дээр очиод ёстой нэг сайхан дуулаад урдаал Мотоциклын араар хэлхий сундалчих. Мотоциклын араар сундалгүй яах вэ? Одоо тэгээ зөндөө сундалчихсан. За, эгч минь 100 насж 6-аа таяг тулаарэ. Эгчтэй таньдаа хайртай шүү. Та мэн эрүүл инх байж, урт насж бидэндээ ачилт сургаалаа хайрлаж сайхан жаргаж наслаарэ гэж эгчтэй ёроо дөө. Танаа өнгөрдөг сайхан хинээсэн сайхан хүн байдаг байсан тий. Тэгээ зан ар ихэнгийн талаар одоо сайхан тодруулаад одоо хань ижил үйсний хувьд хооронд одоо өөртөө ч одоо амьдралын талаар ярьдаг хүүхдүүдтэй цахиж хилдэг зөндөө юм байсан баг. Зөндөө юм байсан. Тэгээд ерөөсөө томоотой дөлгөө сайхан байсан. Дөлгөө сайхан зүйл байсан. Тэг. Ашмаш нэг ахсан сахтуу тайдэдгүй өстөө. Төлөв юм байсан. Төлөв баруун сайхан л та. Баруун юм байсан. Өдгөр дуурайл болсон юм байна тий.
Өнөөдөр одоо ингээд бас уян сумын 90 жилийн хүрээнд одоо хийгдэж байгаа уян сумын хүндэт зүтгэлтүүд гэдэг нэвтрүүлгийн дуурлыг маань авч одоо бас нэвтрүүлэх цаахан ярилцлага өгсөн танд баярлалаа. За тэгээд одоо бас нэвтрүүлгийнхаа сэтгэлийг одоо бас өнөөдөр ингээд өөр хөөгдүүч бүгдөө сайхан цугалцсан байна. Бас сэтгэлээ оолцохгүй та. Аа баярлж байна. Аа баярлж байна сайхан. Энэ нас юу хүндлээд ажилд нөр хүндлээд ингэж хийж яхад баярлж байна. За тэгээд нэвтрүүлгийг одоо урилгыг авч нэвтрүүлэгт орсон танд баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийг үзэж байгаа нийт одоо бас телевизийн үзэгчид болоод нийт одоо уян сумынхаа ард иргэдийн өмнөөс таньда эрүүлэг саруул сайхан энэ рогийн хамгийн одоо дээд хөсөөрөө. За баярлалаа. За энэ хүү эрхэмнүүд үзэгчид та бүхэндээ Өвөр хангай аймгийн уян сумын 90 жилийн хүрээнд одоо хөргөж байгаа уян сумын хүндэт зүтгэлтнүүд одоо нэвтрүүлгийн маань та шинэ дугаар одоо хурж хөндрөлж байна. За энэ удаагийн дугаарт маань Өвөр хангай аймгийн уян сумын өндөр настан сангид өржи Янжин буурал маань одоо оролцлоо. Ингээд нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзцаа. Түр баяртай үзэгчтэй. Арслан харийн давхлаар ардын надмын өмийг нээсэн аавын хүүгийн зул болог барилдаанаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн уртын дууны шуурхайгаар уянга нутгийн хаан нэрийг гаргасан ухаанд бурлуудынхан сургаалаар ирээдүй хойч нь хүмүүжсэн уянга нутаг жаргалын ороон. Сайн уянганы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр бэлгсэн тосон буурал хангай үзэсгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамжсан уулз хэний урлан уянга нутаг минь үү. Уянга сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн эвент тэтгэгч Баатрийн даваа дорж зэгрэлтэй Gold Magnet хариуцлагатай компани. Гүгэлн бодолтой шандаст хурдан хүлгүүдээ сүлдтэй төрийн надам асрын өмнө цоллуулж мөрдөн түмний багталд эрийн хиймрасасан Монгол эр хүн гэдэг дайн түмний гайхамшиг. Зуун зууны гэлээсэн язгуур соёлон дэйдэлж зузаан дүүхтэй түмнийхэн мөрдний шаштарт мөнхөрсөн нүүдэлч түмний бүтээсэн өв соёлыг дүгээсэн нүнжигтэй эр хүн гэдэг хотл олны гайхамшиг. Газар бомбордон төвөргөх шандаст хүлгүүд нь хурдан галтай цогтой багчуудын цангинах гин гон уянгалаг 900-аа дурсагдах эрдэн ухаан төгөлдөр эрийн дээд хэмэр Монгол уяач гайхамшиг. Уянга сумын хүндэт зүтгэлтнүүд.